Монголын радио ярьж байна. Монголчууд түүхэндээ дөрөвдүгээр удаага үндсэн хуйлаа баталлаа. Шинэ үндсэн хууль манай орны анги давхарга үзэл бодлоор ялгуурлаагүй нийтлэг ашиг сонирхлыг хамгаалж хүн төрөлхтний намайг Батхүүгийн Баяраа гэдэг. Өнөөдөр бол миний шинэ сургуульд орж байгаа ихний өдөр. Улаанбаатар хот миний амьдралын бас нэгэн шинэ орчин, шинэ эхлэл. Хүүхд бас бүртээр тэгж газарч шинэ ажиллаж чадахгүй. Шилжирч байгаа үү? Харин өнөөдөр би 32 настай төрийн албаа хаагч. Тэ 80 ч гэрэлтэн дээр хараа зэрэг зург шаардлагатай. Аа за, наа дэвч. Өнөөдрийн нийгэмд амьдрах гэж өрсөж, өрсөлдөж, тэмцэж байгаа нийгэм. Хараа. Оо. Маргааш өглөө гэхэд дансанд нь 10 сая төгрөг байршуулчих юм бол өдөртөө багтаагаад хаалганд оруулна гинэ. Ажиллагааг одоо өөрсдийн тал ашигтай байдлаар хийж байгаа бол хувийн төвчлэг компани өөрсдийн ажлыг нөгөө тулгаагаас ирэх мөнгөийг яаржлуулах хэрэгтэй юм байна. Энэ зүсэд маш их хэрэгж байгаа юм байна. Чи нэг яриад хач. За тийм өгшин чинь залгаад байгаа. Сүүлийн жилүүдэд нийслэл Улаанбаатар хотод сургууль зэрлэгийн хүрэлцээ хангамж эрс муу байгааг иргэд шүүмжлэх болсон. За тэгвэл нийслэл Улаанбаатар хотын хэмжээнд дахин миний хүү маргааш энийг багштай өгөөрэй заяо. Маргааш төрс өдөр шүү дээ. За тэр их 5 цэцэрлэг маань төвийн 6-аа. Баяра. Цэцэрлэгийн байлгаан дээр ингээд ялгч. Хөшөө. Хара даасан ажлаа найдвартай хийж чадахгүй царцаадаг компаниуд олон байна шүү дээ хөшөө. Барилгын салбарт 40 жил ажиллалаа шүү дээ. Чи ч гэсэн мэдж байгаа зүйл анда. Анда. Чи миний багын найз болохоор маань энийг асуудалгүй зохицуул. А гэхдээ нэг юм бодох хэрэгтэй. Сонгон шалгуулт нь орхот таас гадна олон хүн байна гэдгийг битгий мартаарай минь гэж. Үгүй аав энэ л тохирч хэлт. Мен ч юм 10 өмнө өгнө. Одоо 5 өмнө өгч. Тендрийн материал авна шүү дээ. Маш сайн бүрдүүлэх хэрэгтэй заа. Миний гшөө. Манай компани асуудалгүй шүү дээ. Чи ч гэсэн мэдчихэ. За нэг барьчи. Хизээ цэхи уралтай байлаа. Аа мараш. Мараш уу? Хэдис? Таваас. Таваас уу? За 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 уу. Баан. Батхүүгийн баяраа сонсож байна. За юу болсон гүшүү? Аа? Юу нү? Гэтэл хамаг юу хүсээд байгаа нь тэрийг нөгөө зохицуул л та. Аа, чигтэр наваа манай ингийн хөвгүүд дээр л гисэн. Жич чирүү гэж л та. Яасан нэ? Мөнгө байхад бүхнийг шийдэж болдгоо шүү дээ. Наатаа зохицуул л та. Та юу хийсэн? Бүгд бүгдийг шийдэн за. Манай аав гэнгөө. Хэзээ ч юм уу.
Бид өнөөдөр ямар амьдралыг бүтээгээв? Энэ хэн буруутай юм? Юуны төлөө юу авах гэж? Булангартаа усанд загас амьдарч чаддгүй таадил та бид хэл хахуулаар идэгцэн ялзарсан нийгэмд амьдарч тэрнийхээ ёроол руу үр хүүхэд хооч үе төлөксээр байна. Бүгдийг шийдэж заах. Хэн энийг зогсоох юм бэ? Хэн? Хэн? Хэн?